Дэлхийн монголчуудын Эмжил радио 88.1 өргөлгөн дээр сугатар болон сонсож бэ эрхэм таны энэ өдрийн амраамглан дахин айлтгая. 7 өнөө бүрийн даваагаас баасан гаргийн цаг мөчөд радиогийн 3 дугаар студиэс урлагийн түүх нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрч байгаа. Яг одоо Батроотод 12 цаг 11 минут болсон. Өнөөдөр 2024 оны 8 дугаар сарын 27-ны Мегмар гаргийн урлагийн түүх нэвтрүүлэг эхэлж байна. Студиэд хөтлөгч Анжгаа гэрлээ, за найруулагчаар Борхуугийн Чин Батнаар ажиллаж байгаа. За өдөр минь дүргий, сайхан амарсан уу? За өдөр минь дүргий, сайхан амарлаа. Урлагийн түүхээ ярих гээд сүуд байд. За нэвтрүүлгийн хамтраалагчаар Турбатек электрон барааны дэлгүүр, за мөн Абагаар аюулгүй аюулгүй Аба хөтөлгөөнч үйлчилгээний одоо дижитал платформ хамтран ажиллаж байгаа. Баярлалаа. За ингээд 7 өнөө бүрийн Мегмар гараг бүхэн бүрд одоо бит хоёр хүүчм дуу хүүчм ярьж байгаа тийм ээ. За ингээд эхнийхээ дууг хамтдаа хүлэн авч сонсцгоё. La fuce, fuceva l'ora, sin ebria voluta, li bianchi i dolci fremiti che suscita l'amore, poiché quell'occhio al cuore onnipotente va. Оюутан байгаасаа ингээд нөгөө нэг шинэ жил хөтлсөн шүү дээ. Одоо ингээд бараг 20 жил шинэ жил хөтлөө шүү дээ тий. Тэгээл нөгөө нэг за ингээд та бүхнийг яг нөгөө нэг хамгийн ингээд нээлттэй хийжлээ. Тэнгүүт ингээд алдар тундагны аян дээр одоо тий ингээд та бүхнийгээ одоо хундгаа өргөхийг хүсэж байна гээл энэ дуу явуулдаг. За их ойр дуу байна. Ер нь бол энэ Вертигийн Жозеп Ферди гэдэг тийм. За энэ хүний энэ хундгын дууг мэдхгүй одоо хүн бол баг дэлхий дээр ч байхгүй байна. Аа манайд бол яг ингээд шинэ жил болонгод шинэ жилийн нээлтэн дээр манай төрийн дуучид баг бүгдээрээ дуулдаг юм шиг байгаа юм. Тийм. Тэгээ хурж ирээд гоё дуулдаг тийм. За Италийн энэ алдартай дуурийн зохиолч Вердигийн 3 бүлэг 4 үзэгдэлт Травиата гэдэг дуур эн дээр энэ одоо өнөөдөр сонсгосон хундгын дуу гэдэг арий дуулагддаг. Аа. За. Травита гэдэг нь бол шууд болгоод орчуулах юм бол унсан замаа алдсан тийм бүтлгүүтэр яваа эмхтэй үнийг илэрхийлсэн үг юм байна. Аа за. За зүгээр хамгийн ойрхоноор энгийнээр орчуулах юм бол золгүй бүсгүй гэсэн нэртэй гэж ойлгож болно. Аа. Тий. Верти энэ дүүрэ Александр Дюмагийн Камелийн цэцэгт хатагтаа нар гэсэн энэ зохиолдсон сэтгэвлэн бүтээсэн байт юм байна. 1852-д Дюмагийн зохиол бичигдсэн бол энэ дүүрийн бичигдсэн нь бол ерөөсөө дараа жил нь 1853 онд. Магадгүй зохиол маш их таалагдаад тийм учраас хөгжим маш хурдан бичигдсэн байж болох юм. Тийм тий. Тийм. 1853 оны 3 сарын 6-нд энэ дүүр анх удаа Венецийн Ла Пиниче гэдэг театрт нээлттэй хийсэн. 1853 онд тоглогдож.
За би яг энэ үйл явдлыг нь маш товчхон ярих гэдэг үзье. Ер нь бол тийм. За нэгдүгээр үлгийн үйл явдал бол 19-р зууны Парист намрын 10-р сард болж байгаа ийм байдал өрнө. За жоохон хөнгөндүү явдалтай Виолетта Валери гэдэг энэ бүсгүй одоо ойр тойрныхондоо зориулсан үйлчлэг зохион байгуулж байгаа ийм үйл явдлаар эхэлж байгаа юм л да. Тэгэд саяхан тосгоноос ирсэн Парист ирсэн ийм Альфред Жермон гэх залуутай бүсгүй тэрэн дээр нилээ их дотн танилцсан. За яг тэгээд тэр залууч нь ингээд өөрөө бол бүсгүүд ингээд дурлаад 2-3 жил ч болцсон байдаг үү? Нэг жил тойрцсон ч байдаг үү? Тэгээд яаж ойртох уучраа олохгүй ингээд явж исэн. Тэгээд мэдээж л анхаарлын татгаал хамгийн сайн сайхнараа л одоо дотн байдлаар хандаж одоо халамж тавьсан. За энэ нь бол нөгөө бүсгүүд бол өөрийнх нь одоогийн амраг барон дефолт гэдэг хүнээс бол хамаагүй илүү мэдрэмжтэй, тийм анхаарал халамжтай хүн шиг санагдаж байгаа юм л да. За ингээд энэ хөгжөлтэй үеийн дундуур Альфред бол анх энэ хайрын алдар хүндийн төлөө хундаг өргий гэж. За тэгээд энэ хэсэг дээр өнөөдрийн сонгосон нөгөө хундагны дуу маань дуулагддаг. Энэ бол дуэт юм байна. Манайхан чинь ингээд нөгөө нэг нэгээрээ дуулцдаг шүү дээ. Үгүй эн чинь дуэт юм байна шүү. Тэгээд Альфредийн хэсгийн дууны үг нь бол бүгд тогтооцгоё. Баяр жаргалтай энэ хундагнаас тогтооцгоё. Бүхнийг орхиход ганц хоромч болов жаргалтай мөчөө тунхаглан тогтооё. Хайрыг дуудсан чихэрлэг амтнаас нь тогтооцгоё. Хайрын харц минь сэтгэлд чинь хоног шиг тогтооцгоё хайрт минь дотн сайхан үнсэлтээр хундгаа бас жаргаан тогтооё гэж. За тэгвэл Виолетта эмэгтэй нь гарцаагүй энэ хорвоо дээр байгаа юмс бүхэн утгахгүйч ганцхан ганцхан чамтай би жаргалтай мөчөө хуваахсан цэцэглээд үхдэг цэцэг шиг хайрын сайхан амтанд мансуурхан цэнгэл жаргал дуудсан хундгаа хурдхан шиг тогтооцгоё гэж. Ингиж дуулдаг. За ингээд энэ метр ингээд хоорондоо юм харилцаа зүгээр юм хундгны үг хэлж байгаа юм шиг боловч за би ер нь чамд талтай хандтай байна шүү те. Ер нь ингээд хундгны дуугаар бол би үүндээ одоо хайртай дуртайгаа илэрхийлсэн. За ингээд Виолетта яг энэ дууг дуулж явах үедээ гинт ханиалгаад тэгээ өргөнөөс гараа явцдаг. Яг дөөр дээр. Тэнгүүд Альфред түүнийг дагаж гардаг. За тэгээд Виолеттаг бол ингэдэг. За одоо энэ хөнгөн нэмгэн амьдралаа орхио. Тэгээ амьдралын хэв маягийг өөрчлөд надтай хамт ингээ хөдөө явж тосхонд амьдраад амьдрахыг ятгадаг. За Виолетта болохоор түүнийг би чамаг бол яаж хайрлахаа мэдэхгүй байна. Чи надаас өөр сайн эмэгтэй олохыг хичээгээд залуудаа тэр Камели гэдэг цэцгийг өгдөг. Тэгээ яг уу тэр цэцгийг өгж байгаа нь бол за чи энийг энэ цэцгийг хатсан хойно надад буцааж өгөөрэй гэдэг байхгүй юу. Тэр нь одоо эргээд уулзъя гэсэн санаа шүү дээ. Ер нь бол тийм ханд өгж байгаа. Тэгэд энэ Камела гэдэг цэцэг нь Камели гэдэг энэ цэцэг чи их нарийн юм билээ. Нөгөө нэг Кока Шанелийн гол цэцэг байдаг шүү дээ. Бэлгэдэл болоод идэг тэр цэцэг юм билээ шүү дээ. Тэгээ энэ чи өвлийн цэцэгч гэж нэрлдэг. Ягаад гэвэл энэ өвөл хүртэл цэцгэлж идэг тийм цэцэг юм байна. Аа тийм үү. Тэр их юм мэдгүй юу шүү. Тэгээд их гоё үнэртэй ер нь энэ тэр үнэртэй ус мосны нэгэн том орц морцонд нардаг юм гэсэн. Гинлээ. Яа нөгөө камел гэдэг нэг савн байдаг шүү дээ тий. Бидний мэдэх. Тийм билүү. Тий. Тэр чин тэмээ биш үү? Тэр нь тэмээ нэг камел биш үү? Энэ болохоор камела юм уу? Камели гэж. Камели юм уу? Гоё ягаан цэцэг байдаг шүү. Аа за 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 за. За магадгүй тэр байж магад болох юм байна нэрэ тийм бол тийм байх л бод гэж бодоод байгаа. Тийм байна, тийм байна, тийм байна. Айгуу гой өнөртэй сон бохгүй юу? Тийм. За, 2 дугаар бүлгийн үйл явдал нь 19-р зууны Паристтай ойролцох тосгонд өвлийн 1-р сард өрнө. Виолетта Альфредийн зөвлөгөөг дагаж хотыг орхиж дурлалт залуугаа дагаад Парисын ойролцох тосгонд амьдарч эхэлдэг. Аа. Гэвч удалгүй Альфред хайрт Виолеттаа өдөр тутмаа болгохын тулд өөрийнхөө эд хөрөнгийг нууцаар зараа дагааг олж мэддэг. Аа. Тийм. Эцсийн Альфред мөнгөтэй болохоор шийдэж Парисыг зорин замд гарна. За одоо эр хүнчнтэй ингээд ихнэрээ хайртай бүсгүйгээ ингэж амьдраагаад байж болохгүй шүү дээ. Альфредийн эцгүүд гэрт нь Альфредийн эцэг Жорж Жермон ирж нэр муутай бүсгүй зөвхөн хүүгийнхэн төдийгөө бүх гэр бүлийн нэр хүндийг нь унгаж байна гэж зүхтэг. Хайхтар үгөө орж ирнэ. Хайхтар янкес үгөө. Альфредийн аав тэдний хайрын харилцаагаа даслахыг шаарддаг. Энэ үед сүрээ тусаад удахгүй үхнэ гэдгээ мэдж байсан Виолетта эцэг Германтын ятгалыг зөвшөөрдөг. Зөвшөөрдөг. Тэгэд бүсгүй Альфредд салахас гүйдэх цагт л үлдээгээд яваад өгчдөг.
Альфред буцаж ирээд захидлыг нь уншаад дурдлалт бүсгүй нь түүнийг мөнгнөөс болж орхисон гэдэгт итгэлтэй байгаад байдаг. Захидлыг уншаад дурдлалт бүсгүй нь өмнөх 6 цангэл хөөс амьдралынхаа хев маяг руу буцахаар шийдсэн гэж залуу ойлгочдөг. Ууг нь бол үгүй. Ууг нь бол нөө залуутайгаа гоё сайхан амьдрахыг хүссэн боловч тэр эцгийнхэн дарамт марамт инээ тэр за тэгээд ч юу нэ удахгүй сүрийгээр хорвоог орох гэж ирсэн учраас те ингээд яваад гүсэн хүн шүү дээ. Жорж Жермонт хүүгээ гэртээ харахыг ятгсан ч тэр зөвшөөрөхгүй байдаг. Ингээд Альфред энэ үеэр Виолетагийн найз Флора Бервоа гэдэг хүний үжилтэд оролцох урилга хүлээ авнаа. Ингээд Виолетагаас өшөөгөө авахар шийдэж Парист буцаж очихоор шийднэ. Дараагийн хэсэг нь бол Парис хотод Виолетагийн найз нөгөө Бервоа гэх юм уу? Энэ хүний ордонд орондог. Виолетта барон дефолттой гар барин танхимд орж ирсэн боловч дотроо аз жаргалгүй байсан. Өнөөх өш хонзон авахар Парисиг зорьсон Альфред аль хэдийн ирчихсэн зочдын дунд хөзөр тоглоод байж идэг. Дурлалт бүсгүйгээ харж сэтгэл нь хөдлсөн Альфред баронтой муудалцах шалтгаан хайж хэрүүл өдөж эхэлдэг бөгөөд Виолеттач дурлалт залууга бароны гарт амь насаа алдах вэ гэж айсандаа явахыг хүсгэд хамтдаа л явахгүй бол огт явахгүй гэж Альфред гүжүүлдэг. Ингээд бүсгүй залууг явуулахын тулд дефолт хайртай гэж хэлэхэд уурлаж бүхэмдсэн Альфред бүх зочдыг танхимд цуглуулдаад Виолеттаг олны өмнө доромжилж мөнгөний төлөө хайраа хөсөр хайсан гэд нүүр нүдгүй одоо мөнгөөр ингээд булдаг шиддэг мөнгө шиддэг. Энэ бол асар их доромжил болж байгаа юм л да. Хөрх юмтай олон хүний дүндээ хөсөр унагаадаг штэ. За. Тэгэд Виолетта ухаалтад унцдаг. Альфредийн аав хүүгээ зэмлэж барон Дефол Альфредийг дуэль дууцснаар энэ үзэгдэл өндөрлөн. За ингээд 3 дугаар бүлэг дээр Виолеттагийн биеийн байдал эрс муудаж орносоо босгоо болж байгаа мөнгөө ядуус тараахыг шивгчэн Анни надад захиж байгаагаар эхэлдэг. Яг энэ үеэр Альфредийн аавас загтал ирнэ. Тэрээр дуэлийн үеэр хүүн бароныг шархтуулсан бөгөөд үүнээс болж хэсэг хугацаанд гадаад руу гарах болсон боловч удахгүй буцаж ирнэ гэж битсэн. Хөгшир гимсэнэ дэвчэж чадлгүй хүүдээ Виолеттаг хүчээр салгасан гэдгээ хүлээж хэлсэн байдаг. Би ингэ салгацсан шүү те. Түүнээс тэр хүүхэн чинь бол чамд үнэхээр хайртай байсан гэдэг. За тэгээ төгсгөлдөө яадаг вэ гэхээр Парист багтнаадан болж идэг Альфред иргэн ирнэ. Дурлалт хос иргэн баяртайгаар уулзах боловч Виолетта тамир тэнхээгүй шахуу байдгаа. Альфред ирээдүйн сүд бүсгүүдэд зориулсан гэж тансаг хүзүүний сондрыг Виолеттагийн хүзүүнд зүүж өгдөг боловч бүсгүй хайртай залуугийнхаа гарын дээр амьсгал хураалснаар Тревата буюу энэ золгүй бүсгүй гэдэг дөөр өндөрлөдөг байгаа. Ийм бас яг үнэн юм. Актер зохиолтой дөөр шүү дээ. Тийм хамгийн сүүлийн одоо яг тэр үзэгдэл бүр яг ингээд орон дээр ээ тий. Яг орон дээр тайзан дээр ингээд ороогаад байгаа байхгүй юу? Баярлалаа. Тэгээд энэ дөрийг би 2 удаа үтсэн. Тэгээд эхний удаа бол яг хөө ингээд одоо жишээлбэл энд ингээд төгөлтөр ингэсэн л байна л да. Ингээд дөнгөж ингээд дуу явуулан гут тий. А валидол парацетамол демброл гэдээ дуулдаг дуу байж тий. За тэгвэл энэ үгний ард энэ талаар дуулж байгаа үгний ард ямар үйл явдал өрнөд байгаа юм бэ гэдгийг Дүр бүжиг Эрдмийн театрт та яг дуурай ороод үзэхээр хоёр дэлгэцэн дээр үзэгдэл яг ингээ үйл явдлыг бичлээ хин дуулах юм тэр хөгжмийн найруулагчаар хин тоглох юм гэдгийг сайхан гаргасан. Хин удирдаачаар ажиллаж байгаа. Яг үнэн бид нар тэр за окей үйл явдал ийм үйл явдал болж байгаа юм байна гэдгийг ингээ ойлгоод үзчихэ. Яагаад би хоёр дахь үзсэн бэ гэхээр яг тэр хоёр дахь дээр бол хүн илүү нарийн тэр хөгжмийн аль хөгжим яаж дуурч जैन те ямар нөгөө нэг дуучин байна дөрүүдэд таньдаг бол зөв үйл явдал ойлгодог болсон учраас илүү дууралтан дээр нь төвлөрдөг. Тэгэхээр жил болгоно л дөрөвч Эрдмийн театр одоо намрын нээлтгээд одоо ингээд хийгдэх байх. Тэгэхээр тоглолтууд нь угаасаа ингээд тодорхой болчдөг хүмүүс бүр тасалбаруудаа урьдчилаад авцсан байдаг. Хаал энэ дуур маань тоглогдно. Дахин жил болгоо үздэгч хүн байдаг. Тэгэхээр бүр илүү шимтэж л үзэж байгаа гэсэн үг шүү дээ сонсож байгаа гэсэн үг. Тревата Монголд тавигдаад 47 жил болж байгаа юм байна. 47 жил болж байна гэж байна. 2017 онд тус дуур тавигдсны 40 жилийн ойг тохиолуудад улсын дуур бичгийн Эрдмийн театрын хамт олон хүндэтгэлийн тоглолт төлөвлөсөн байдаг юм байна. Энэ удаа дуурийн удирдахчаар нь туулаах уу, урлагийн гавьяа зүтгэлт нь туулаах уу, найруулагчаар нь Ан Ху Вон гэж хүн ирж энэ солонгос хүн ба шүү дээ тийм үү. За ерөнхий зураачаар нь Ганбаатар, хувцсны зураачаар нь оюун нар ажилласан байдаг юм байна. Харин гол дүрд нь Виолеттад бол Монгол улсын гавьяч үжигч уянг, Альфредт нь бат чаргал, Жермонд Монгол улсын гавьяч үжигч амар төвшин тоглосон юм байна. Тийм. Энэ улсын дуур бичгийн Эрдмийн театрч ингээд үе үеийн
Виолет таттай шүү дээ. Тийгэлгүй яах вэ? Уянгагийн хувьд бол Монголын 8 дахь Тревата дүүрийн Виолет та гэж шүү. 8 дахь нь гэж. Тэгэхээр одоо яагаад ингэж жил болгон үзээд сонсоод байдгийнх нь учир шалтгаан нь бас яг тэр Монгол усын гажиж гэж уянгаа яаж дуугарх нь дуулах нь оово. Их чимэг яаж дуулах нь оово. Ингэж сонсоод үзээд байгаа аахгүй юу? Дахин дахин. Уянгагийн шидэтлийн яаж дуугардаг үлээ яг байна. Тэр өөр хүнийх яаж дуугарх нь гэдэгтэй л адилхан. Яг байна. Яг байна. За болсон. За болсон. Аа за. За. Улаанбаатар хотод 12 цаг 26 минут болсон. Үнэхээр сонирхолтой байлаа. Баярлалаа анжаа. За нэвтрүүлгийн хамтран арилгачаар Абаагаар аюулгүй аюулгүй Абаа хөдөлгөөнт түлхэний дижитал платформ хамтран ажиллаж байна. За. За. За мэдээж түрүү шуурхаа найдвартай олон төрлийн үйлчилгээтэй машин түрээсийн үйлчилгээ одоо босоод газраас хямдхан автомашинаар үзүүлж болох бүх хил үйлчилгээг нэг дор багцлаасан ийм дижитал платформыг танд танилцуулаад байгаа. Тэгэхээр нисэх онгоцны буудал руу хөргөх бас үйлчилгээ байна. Дотор нь даатгалтай жолооч нартай, жолоочтойгоо та чатлах боломжтой, за уурчилсан тооцоолол хийх боломжтой, дуудлага өгөхдөө одоо өөрийнхөө очих цэгийг оруулаад уурчлаад тооцоо гаргах боломжтой. Бид нар чи ингэдэж штэ хувийн гэсэн сож байгаа та. А үгүй, тэд гардаг газар та тнийг авчлаа гэвэл бөө улаан хэрүүл болчих штэ тий, ийм юм байхгүй амар. За тэгэд хамгийн гоё юм нь стандарт такси хэрэгжүүлж байгаа ганцхан газар Абаа Монголиа. Тэгэхээр стандарт такси гэж ямар такси хэлээд байгаа юм бэ гэхээр нэмэх 35-аас дээш насны олон жил машин барьсан туршлагатай жолооч нар зөв талдаа хүрттэй шар одоо номертой тийм үү хар онгийн машинаар үйлчилдэг журам байдаг. Яг энэ стандартыг хэрэгжүүлдэг. За ер нь бол та бүхэн Абаа Монголиа гэсэн энэ аппликейшнийг бол гар утсандаа суулгаад авчгаа. Танд хоёр төрлийн давуу тал үүснэ. Нэгдүгээр нь бол та такси барих үедээ бол Абаа Монголиагаараа таксигаа дуудаад те за урдчилж мөнгө төгрөгөө аяллахынхаа үн төгрөгийг тохироод стрессгүйгээр ингээд аюулгүй зорчих болцоо олгодог бол нөгөө талаасаа та хэрэг хувийн машинаараа бас такси үйлчилгээнд явахыг хүсчихвэл та Альпи усны эрхтэйгээр Абаа Монголиагийн гишүүн болоод ингээд нэмэлт орлого олох ийм болцоог чинь бол бүрдүүлж өгсөн ийм хоёр талын өвдөстэй ийм супер аппликейшн байгаа шүү. Яг байна. За тэгэхээр та илүү дэлгэрэнгүй мэдээлэл нь 88353548888265 гэдэг утнаас аваа. Тэгээ та iPhone-ийн хэрэглэгч бол App Store-оос, за Android болон бусад оо Samsung болон Android системтэй утас барьдаг бол Play Store-оос оо татах боломжтой байгаа. Тэгээ та Абаа Монголиа UB гэд бүр салгахгүйгээр бичээд Facebook руу нас орох боломжтой байгаа шүү. Хэрвээ та энд нөө жолоочор бүртгүүлэх гэж байгаа бол 72-2-22-22 гэдэг дугаарыг бичээд аваарай. 72-2-22-22. За ингээд нэвтрүүлэг хамтран ажиллагчаар Абаагаар аялуул аюулгүй Абаа хөдөлгөөнт түлхэний дижитал платформ хамтран ажиллаж байна. Баярлалаа. За баярлалаа. За ингээд үргэлжлүүлээд дараагийнхаа хүргэх Аригийн Ариг хамтдаа сонсъё. Мэдээлэл. За. Фаворит. Гоё тийм ээ. За. Өнөөдрийн нэвтрүүлгээр арийн тухай ярилцж байгаа шүү дээ тийм ээ бид нар. За арийн дуур, ораторио, кантата зэрэг хөгжмийн томоохон хэмжээний бүтээлүүдэд байх нь уянгалаг, яруу өнгө аястай, гол төлөв одоо гоцлол дуун хэсгийг хилээд байгаа. За тэгэхээр өнөөдөр ярилцах алдарт одоо турандот дуурийн нисван дорма арийг анх Италийн дуурийн урлагийн нэр тянар Лучано Паворотти 1990 оны хөлбөмбөгийн дэлхийн авраг шалгуулах тэмцээний үеэр дуулж за олонд бүр илүү түгээн дэлгэрүүлсэн байдаг. За тэгээд турандот дуур бол өөрөө угаасаа алдартай дуур. Гэхдээ одоо Паворотти нисун дуурмаг бүр илүүтэйгээр олон улсад олны хүртэл болгосон. Ер нь бол дэлхийн одоо хөлбөмбөгийн авраг шалгуулах тэмцээний нээлт ингэж дуулна гэдэг бол өөрөө тэгэлгүй явах шүү дээ тийм ээ. За тэгэхээр энэ айл дэлхийн Месси өмнө хөлбөмбөгийн дэлхийн аврагын нээлт явж идэг шүү дээ. Хамгийн их үзэгчтэй гэдгээрээ. Яг байна. Тийм. За тэгэхээр энэ аялгуулаг дууны утга агуулга яагаад дэлхийд даяар одоо энэ цөсн зөвлийн хүмүүсийн сэтгэлийг ингэж их одоо хөглөдгийг нь ойлгохын тулд турандот дуурийн чухамхүү ямар хэсэгт дуулагддаг гэдгийг нэхлээд үтсэн хүмүүстээ иргэн сануулад за үзээгүй хүмүүстээ бас чадан ядан ярьж өгнө. За Италийн зохиолч Карла Гоцигийн зохиолоор алдар төгшмийн зохиолч Жакомо Пучинигийн 3 бүлэг 5 үзэгдэлтэй дуур бичсэн нь өнөөдрийн ярьж байгаа одоо энэ турандот дуур байгаа. За Пучини бол агуу шүү дээ тийм ээ. За тэгэд харамсалтай нь Пучини дуурай бүрэн бичиж дуусгахаас өмнө нас орсон.
Тэнгүүд дараа нь Турандот дүүрийн үлдсэн хэсгүүдийг болохоор Франко Альфоногийн бичснээр гүйцээн дуусгасан юм байна. За дүүрийн анхны тавилт 1926 оны 4-р сарын 25-нд Милан хотод Ла Скала театрт болсон байдаг. За энэ үеэс хойш манай гараг дээр одоо хідэн удаа тоглогдсоны нь ёстой тоолж мэдэхгүй юм. Тэр ёстой боломжгүй байх. Харин тийм. Гайхалтай. За тэгээд Турандот дүүр 3 үзэгдэлтэйгээр үйл явдал нь хаант төрхтэй буюу эртний хятад дүрнж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо энэ тайзан дээр тоглогдож байгаа дүүрийг одоо анжигаа хөтөөр та нартаа ярьж өгөөд байгаа шүү дээ, тийм ээ? Тэгээ уул нь бол өөрөө яг очоод үзээд сонсоод боддоор мэдрүүл илүү гоё кайфтай байдаг шүү. За манайхан бас ингээд нэг багцаатай болох юм бол нэрээ очиж үзье гэдэг. Аа яг үнэ. Сэтэл болох болов уу гэж бас их найдаж байна. Тийм. За дүүрийн гол дүр нь одоо ийм хэлсэн 3 таврыг нь л та чадхал эртээ ураг зангидна гэж бат ингээд зурсан Турандот гэх юм хүүтэн хөндөй хахир одоо хатуу хэрнээ асар үзэсгэлэнтэй гүнж ахгүй юу. За Турандот гэдэг нь Перс хэлний Турани охин гэдэг утгатай юм байлээ. Аа за. Аха. За эхний үзэгдэл Бээжин хотод одоо яг тэр Турандоттой ураг зангидхаар ирээд бүтлхүйтсэн Персийн хунтайжийн цаазын ялыг үзэхээр ирсэн олны дунд эхэлж байгаа. За хунтайч үнэхээр царайлаг сайхан хархуу одоо байгаа. Тэгээд цугласан олны дунд ингээд хятадд эзлэгдэхээс өмнө хаан байсан аав нь гуйлгач юм болчихсон үнэн ч зарц юу гэд бүсгүй хамт яваг олж харна. За перс хунтайч үзэглэн төгс Турандотын гоо үзэглэн дурлаж өнөөх 3 таврыг нь тааж үзэхээр зоригшлуудж байгаа. За хэрэв чадахгүй шууд өчгөө цаазлуулна штэ. Тийм. Гин энэ одоо энэ гүнж чин бүр энэ үнгээрээ алдартай. За ингээд ихний үзэл. Өөр ямарч нүд завчлаггүйгээр цаазлж орох. Тийм. Ихний үзэл ингээд дуусч байгаа. За хоёрдугаар үзэгдэл дээр болохоор хааны ордонд за пинг панг понг гэдэг юм. За яг шүү. Нэг нь пинг, нэг нь панг, нэг нь понг гэх юм 3 сайд байгаа. За энэ 3 сайд Турандот гүнжийн хэрцгийлтийг одоо эсэргүүцэж чадахгүй штэ. Яалтчгүй нөгөө гүнж гүнж ухраас те. За ингээд хооронд хаан. Тийм. Хоорондоо болохоор энэ хүч одоо маш сайхан сайхан залуучууд ингээд цаазлаад ахар чинь ингээд инхийг хүсээд байгаа байхгүй юу? Тэгээ хоорондоо ярилцаж байгаагаар 2 дугаар үзэгдэл эхэлж байгаа. Ингээд үйл явдал эзэн хааны өргөө рүү шилжээд хунтайж нөгөө хэрцгий гүнжийн 3 асуултанд амжилттай хариулж чадна. Оо нөгөө персинг гүн хунтайж. Гоё. За бусдын өмнө бууж өгхийг нөгөө хүсээгүй гүнжид найр тавихын тулд перс хунтайж аваас айгуугаа хэлнэ. Хэрвээ нэрийг минь үүр цайгаас өмнө мэдэж чадвал үххийг зөвшөөрнө гэж хэлж байгаа. Аха. За. За, ер нь бол перс хунтайжийн нэрийг хинч мдээгүй байсан гэсэн үг аа байгаа байхгүй юу? Тэгэхээр. Тийм тийм. Энэ улс даяар хинч мэдэхгүй. Персийн хунтайж гэдэг байгаа болохоос ш яг хэн гэдэг хунтайж юм бэ гэдгийг одоо мэдэхгүй байгаа даа. За, би 3 дугаар үзэгдэл яргаас өмнө хойлоо хамтран хэлэгчээ яриад тэгээд цааш өргөжлүүлээ. За, Улаанбаатар хотод 12 цаг 35 минут болсон. За, нэвтрүүлгийн хамтран хэлэгчээр За Турботек. Турботек электрон барааны дэлгүүр. Оо яг байна. За шинээр нэгдэд удаагүйч технологи электрон барааны зах зээлд бас 10 жил ажилласан юм туршлагатай хамт олон. Тэгэхээр хав ингээд бусад газруудаа харьцуулах юм бол 10 жил гэдэг бол бас залуу болчиход байгаа аахгүй юу? Залуу салбар болчиход байгаа. За хэрэглэгчийн сэтгэл ханамжийг чухалчилж хэрэглэгч бүрийн хэрэгцээг хангах бүтээгдэхүүнийг тухайн хэрэглэгчт нь тохируулан санал болгоно. За тэгэхээр мэрэгжлийн чадварлаг баг хамт олон бизнесийн ёс зүйг эрхэмлдэг гэдэг нь их чухал. Яг тэгэхээр одоо магадгүй одоо би оюутан эсвэл та менежер хүн бай гэж бодъё л доо. Тэгвэл таны яг тэр ажлын чинь хэрэгцээнд одоо чадах хангаж чадах үед одоо нөтбүүкийг санал болгоно ч гэдэг юм уу тий? Тийм шүү дээ. Тийм ийм байгаа даа. Та ямар програмдэр ажиллах гэдэг вэ? AutoCAD дээр ажиллах гэж байгаа бол танд ийм Оо яг байна. Хэмжээний хүчин чадал хэрэгтэй. Та зөвхөн Word дээр ажиллах гэж байгаа бол энэ байхад болно. Оо яг байна. Тийм ээ. За тэгээд одоо таныг тоглог тогтоо орчин гэдэг нь их гоё. Одоо ер нь бол ингээд нэг хүмүүс ч одоо сүүлийн үед нэг сайхан гоё газраар бас тий шопинг хийж явах дуртай болсон байлээ шүү дээ. Тэгэхээр нэх гоё тоглог тогтоо орчин ингээд худалдааны зүлгэн хурж ирээ. Таны сонирхч байгаа зүйлээ чинь асуугаад манайхан ч бас ичмхи хүнээс юм асуугаасаа санаа зов. Намаг одоо юм итгэхгүй бодчих юм болов уу гэх тий. За нэг камер авах гээд байгаа бол тэрий чинь сайхан тайлбарлаад өгч өгөх хүчин чадал мадлын тийм ээ. Гэх мэтчлээ ийм гоё үйлчлэгээ таныг хүлээж байгаа. Тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээлэл та 7777 7734 гэдэг утаснаас аваарай. 7777 7734 Турботек гэж шууд
салгахгүй гэр латинаар бичээд сошиал аяг руу норно. Олон төрлийн брэндүүдийг нэгтгэж чадсан энэ турбо тех дээр техийн яг ингээд төв салбар дээр нь очих нь юу вэ та? Эхний худалдааны төвийн зүүн өндөр өндрийн 3 давхарт нь 309 тоотод очих нь байна. Эхний худалдааны төв гэдэг чинь маань бол нэг Олимпийн гүүр гэж нэрлэдэг байгаа шинэ гүүрний яг баруун зүүн талд нь байдаг. За тэрний зүүн талын өндрийн 3 давхарт 309 тоот шүү. Аха. За ингээд нэвтрүүлгийн хамтран ярилцаар Турготек электрон барааны дэлгүүр хамтран ярилцаж байна. Баярлалаа. За урлагийн төв нэвтрүүлэг маань радиогийн 3 дугаар студиэс за айригаар өнөөдөр нэвтрүүлэг маань үргэлжилж одоо хурж байгаа. За ингээд Турандот дүүрийн 3 дугаар үзэгдэл рүү орлоо. За 3 дугаар үзэгдэл дээр харгас хэрцгий Турандот гүнж Перс хун тайчийн нэрийг мэдэх хүртэл хинч бүү унтахтун гэж зарлагдсанаар эхэлж байгаа байхгүй юу? Тэгвэл өнөөдөр сонсгосон одоо алдарт энэ Нисүн Дорма буюу хинч бүү унтахтун гэдэг арийг Перс хунтайч харгас хэрцгий гүнжид алдарсан сэтгэл мэдрэмжээ илэрхийлэхээр төгсгөлийн буюу 3 дугаар үзэгдэл дээр дуулдаг. За дууны үг би аяын чахан чангалж байгаа дууны үгийг одоо сайхан явуулж орчуулж хүргэе. За За энэ дууны үг нь болохоор юу гэдэг байгаа юм бэ гэхээр хинч бүү унтаар хинч бүү унтаар хэрцгий гүнжч бүү нойрсдугай хүүтэн цэвдэг өргөөндөө хүсэл хайраар чигүүрлэх оцтыг та харахтун гагцхүү нууцаа би өөрөө мэднэ ганц ч хүн хормос дээр нэрийг минь үл мэднэ үүрийн наран хаяарн туяарах мөчд Үнэн зүрхний үнсэлтэй гагцхүү уруул дээр чин өргөөд өрөөлөөс харамлан өөрийг чинь мэдих гэж зарлаад өөцхөн амийг минь мэдэх нэрээ би хэлээ гэж дуулаад байгаа байхгүй юу? За юу? Чи юусоо цаана бүр тийм юутай юм ба шүү дээ юм нэг мистик юм байгаад байгаа юм ба шүү дээ. Ингээд нууцлагдмал юм байгаа даа. Ааха. Тэнгүүд одоо энэ Перси унтажийн нэрийг хинч мэдэхгүй тэнгүүд нөгөө та хэрвээ миний нэрийг ингээд таагаад мэдчих юм бол хамаагүй би үхийлгээд байгаа шүү дээ энэ чинь. Гэхдээ дуралцсан. За, юрний найрыг одоо юу ч болж байсан би бол Турандотын сэтгэлийг нь ялнаа. Тэр хүүтэн хатуу хахирсдгийг би ялнаа. Тэр орон зайруунд би давж орч чаднаа. Ингээд өөрийн болгон авч чаднаа гэсэн итгэлтэйгээр дуулж байгаа л гэж үздэг. Хайрлахгүй, гэрлэхгүй, намайг алах байсан ч хамаагүй би нэрээ хилээд хов заяагаа өөрт чин даатах нь эцсийн мөчөд би ялагч байх болно гэсэн утгатайч гэж харж байна. Ари дуулагцтын одоо ари энэ дуулагцсны дараа хунтайчад сэтгэлдээ одоо өтөл аавыг нь түшиж явсан нөгөө мөл юу гэх зарц хамгийн ихний үзүүлэлтээр гарч байгаа шүү дээ нөгөө аав нь дуулагч юм болсон тийм энэ л юу гэх зарц бүсгийг Турандот гүнж барьж аваад хэрцгийгээр ингээд тамалж байгаа байхгүй юу тэр нэрийг хэл одоо хунтайчихаа нэрийг хэлгээ тийм тэнгүүд өөрхийн амт нөгөө мөл зарцсгүй ч хунтайчийн нэрийг хэлэхгүй гүрийсээр өөрийгөө ингээд золиослон ань тавьж байгаа байхгүй юу За энэ Турандот ч тэгвэл өстэ аюултай харгас амт юм байна. Тийм. За ингээд зарц бүсгүн үнэн ч хайр хунтайчийн үнэн сэтгэлийг анзаарсан нөгөө хүүхтэн цэвдэг Турандот зөөлрч эхэлж байгаа. Ингээд тэр зарц бүсгүйг өнгөрч байгааг харангуйта энэ үед Перс хунтайч Турандотын сэтгэл зүрх өөрчлөгдөж байгааг анзаарч хов заяага түн даатхан Клаф хэмээн нэрээ хэлж байгаа хэрэг. Намаг Клаф гэдэг гээд Ууг нь богнохон юм биш. Би ч одоо Перси унтаж нэрлэхээр зүгээр апэн сибэн дибэн дабэн болгоод явчих юм болов гэсэн чинь. Клап гэдэг болоо. За ингээд дөрийн төгсгөл үзэгдэл дээр одоо Турандот гүнж хунтайж клапын амт эзэн хааны өмнө зогсох бөгөөд танихгүй хунтайжийн нэрийг би мэднэ түүний нэрийг хайр гэдэг гэж хэлснээр одоо хэрцгий зэвдэг бүсгүйг хайрын хүчээр уйруулан дуусгаж байгаа Турандот дүр маань төгсж байгаамаа. Бас лайв үйлж байгаас Танихгүй хүн тайжийн нэрийг би мэднэ түүний нэрийг хайр гэдэг. Тэр айхтар хүүтэн хэрцгий одоо нөгөө гүнжийг л одоо юу ачиж байгаа байхгүй юу? Одоо над чинь бол одоо ингэ мөссөн сэтгэл нь хайлж байгаа тийм одоо хэсэг ба штэ. Энэ нөгөө битгий унтаараа ихэнч битгий унт гэдэг чинь бол айгүй тийм нөгөө нэг сэтгэл зүйн контраст өндөртэй хэсэг юм ба штэ. Ягаад гэхээр те хэрэв нэрээ хин нэгэнд хэлчихвэл цаазал болох гэдэг. Яг үнэ. Яг үнэ. За хэрэв нэрийг нь тэр хүн олохгүй бол бас л те ингээд өөрийг нь огт ингээд цаазлахад бэлэн байсан хүүтэн сэтгэлтэй үнтэй гэрлэх гээд штэ. Яг үнэ. Яг үнэ. Тийм үстэ.
альч тохиолдолд хашрын хувьд бол ингээд тийм аюумшигтай ирээдүй хүлээгээд байна шүү дээ. Ер нь бол тий. Одоо тэр бид нар нөгөө унтаарах, нойрмоглох ингэж ярьдаг шүү дээ. Тэ тэр дуу маань хинч бүү унтаар гэдэг аахгүй юу? Яг тэгж хэлээд байна. За тэгээд мэдээж одоо энэ дууг энэ айрыг дуулсан дэлхийн хамгийн алдартай тенор Италийн дүүрийн нэр дуучин Лучано Паваротти бол ярихгүй байхын аргагүй тийм ээ. За хэрвээ өнөөдөр ингээд энэ хүн амьд сэрүүн байсан бол энэ жил одоо 89 нас хүрэхтэй байсан ч хорт тавдар түүнийг одоо 2007 онд одоо 71 настад нь авч оцсон харамсалтай. Тэгээд ингээд Пласидо Доминго, Хосе Карерас нарын хамт дэлхийн тэргүүн гурван тенор хэмээн одоо нэр лэгддэг домогт дуучид бол байсан. Яалтчгүй тийм ээ. Энэ гурав чинь нийлээд нөө нэг юуг дуулсан байдаг штэ. Бас нөө алдартай нэг айрыг дуулсан штэ. Яг гурулаа. Энэ гурван толгой тенор л гэдэг л байсан л да энэ гурыг тийм. Тэгээ энд хүн бичсэн байна. За. Яг театрт нь очиод үзвэл турндат бол үнэхээр гоё шүү гэж. Тэгээ яг манайхан нөө нэг хотлцаагаан гүнжийн домог момогтой хойлоод тэрнээс санааг нь авсан гинлээ дээр гэд ярьдгүү гэвэл ярьдаг. Яг үнэндээ бол тэр нь ингээд яаж ч явж байгаа детал түрээд тэнд нэг нөхөртэй бичсэн юм байгаа хизүүлтэй. Манай одоо хотлон гүнж чинь юу яадаг ч нөгөө перси хунтайж хэрвээ чи надтай намайг барилдаад дийлэх юм бол би чамтай явах суй гэд тэгж нэг хилдэг. Энэ эсхийг л одоо явсаар байгаа тэнд хүрсэн л гээд бас нэг тийм ярэ байдгүй гэвэл байдаг. Тэгэд ягаад энэ нөөник турмдотыг ингээ хүмүүс хамгийн гоё дуур гэдэг хүү үү те энэ нөөник зураач нарын те зүгээр ингээ сэтгэхүү 100% гарах болцоог нь олгодог байхгүй энэ ч нөөник байхгүй улсын байхгүй оо тийш те яг ордны байхгүй хатан байхгүй тийм учраас тэрийг зураач хүнтэй өөрийнхөө төсөөллөөр амлуулж болдог зарим дээр нь ингээ аслан барын толгоон дээр сууж байгаагаар чийцэн байдаг зарим нь луу муугаар ингэсэн ч байдаг ингээд ян занц тэгэхээр энэ турндотын хамгийн гайхалтай нь тэр байхгүй нөө энэ тайцны зураач нь бол тэ энэ дээр өста жинхэнэ өөрийнхөө тоглолтыг хийж болдог тэрнгээр гайхалтай тийм. За тэгэхээр Лучано Паваротти 1935 оны 10 дугаар сарын 2-нд Италийн Модена хотод төрсэн. Тэгээ Багдад их хөрхөө им гүрвэл мэлхий барьж тоглох заяа. Бас дуулах их дуртай хөвгт байсан гэж бичсэн байлээ. Тэгээд Лучанаг 5 настай байхад нь үнхээрийн сайхан хоолойтой нь бол мэдгцэн 5 настай байхдаа. Тэгээд талхчин аав нь ажлынхаа чөлөөгөөр найрал дунд дуулдаг байсан юм байна. Ингээ 1961 онд тэрээр 26 насндаа одоо Режонел Эмилид болсон дуучдын уралдаан төрүүлэхэд тэр их одоо чин зэрэг гаргасан гэж үздэг юм байлээ. Тэгээ тэр жилээ Паваротти Пучини одоо Богема дуурын Рудольфийн аригаар театрын тайзнаа гараагаа эхэлж байсан. Тэгээ дараа нь Хелен Чандтах одоо тоглолтоо Белградад хийж Милани Алдарт Ласкала театрт дагалдан дуучнаар орсон байсан. Тэгээ Ласкала театрт орсноор одоо нөгөө үсэн дивчиж тэ нөгөө хариуцлага хүний нэг юм би ийм чадар дуулж байгаа шүү дээ гэдэг юм хариуцлага өндөрсгсөн. За тэгээ удалгүй дагалдангаас гослол дуучин болж дуурийн одоо аврагуудыг тайзнаас бумагц дуурийн жинхэнэ хаан болсон юм түүхтэй домогт дуучин юм аа ялтчихв. Тэгэлгүй яах вэ? Сая би тэр залуугийнх нь бүр залуугийнх нь юм сахал махалгүй зургийг харлаа. Нөр найзуудын жой шиг гой залуу байж шүү. Тийм багаад. Тийм найзуудын жой гэдэг нэг гой. Тийм. Хөрхөн залуу байдаг штэ. Тэр нэрхүү залуу байж. Тэгэд яг нь ер нь бол тэ ингээд дөөрд ингээд аль тайзан дээр очиж ийн гэдг нь өөрөө тэр хүний тэ ингээд нэр хүндийн баталгаа болж байгаа штэ. За одоо жишээлбэл Москвагийн их театрт тоглоно дуулна гэдэг бол тэ хэр баргийн дуучинд олддоггүй. Тэгэхээр хэрв тэр Бошой театрт дуулсан л бол та тэ тэр хэмжээний өөрийгөө авч явах хэрэгтэй. Та тэ тэр хүмүүсийг хүндлэх хэрэгтэй. Тэр хүмүүсийн химжээнд өөрийгөө төлөвшүүлж ийж тэнд очиж дуулнаа л гэдэг юм. Тэлгээ яах вэ? Нараа шадрагч одоо яг нөгөө нэг турндотыг манай хотл цагаан гүнжийн домгоос сэтгэлсэн гэдэг үнэн үү гэж асуусныд манай айрын маань цохиолч маань гэсэн үгштэй тийм ээ. Яг энэ дээр ийм мэдээлэл явуулсан байна. 1710 онд Францын эрдэмтэн Франсуа Питисте Лакрой Монголын эзэнт гүрний удирдагч Чингис хааны тухай анхны намтар цадгийг хэвлэх үедээ Азийн утас цохиолын сэдвтэ олон ном домог яриа гаргасан юм байна.
За түүний бүтээлийн хамгийн шилдэгний нэг нь одоо хотлон гүнжийн түүхээс үүдэлтэй зохиол юм аа. Тэрбэр зохиолдоо хотлон гүнжийг Алтан хааны 19 настай одоо Турандот буюу Түрк охны дүрээр дүрслэн гаргасан байгаа. Тэгээ энэ зохиолд хотлон гүнжийн бүх барилдах одоо ер нөхрөө сонгох хүсэлтийг нь өөрчлөн 3 онцлог болгон өөрчилжээ. За тэгэхээр үнний ортол юм байна. Үнээс гадна хотлоон дунсан бүхчүүд мөрийн тавьсан адууга алддаг байсан бол одоо жүжигийн зохиолд турандоттой суухыг хүссэн эрчүүд 3 онцгийг таач чадахгүй бол амиа өгдөг ажээ. Энэ зохиолоос 50 жилийн дараа Италийн нэр зохиолч Карла Гози турандот зохиолоо бичсэн байдаг. Гозигийн зохиолоос Жакомо Пучини дуурай сэтгэлэн бичжээ гэсэн байх шүү. За тэгэхээр бол ортой юу гэвэл ортой. За ингээд бүгдээрээ өргөжлүүлэн Турандот дуурайхаа нэгэхийн хэсгийг сонсоод нэвтрүүлгээ өндөрлөе. Тэгээд энэ үрээд 2024 оны 8 дугаар сарын 27-ны Мигмар гаргийн одоо урлагийн төх нэвтрүүлэг маань радиогийн 3 дугаар студиэс шууд хүрээд өндөрлөлөө. Тэгээд нэвтрүүлгийн хамтраалагчаар Турботек электрон барааны дэлгүүр, за мөн Абагаар аялуул аюулгүй Аба хөдөлгөөн түрлэгийн дижитал платформ хамтран ажиллаа байрлаа. Баярлалаа. За маш их баярлалаа. Үнэхээр сонирхолтой байлаа шүү. Баярлалаа.